Та бүхэн энэ Манзушир бурхны одоо магтаал англи хэлээр унших боломжтой байгаа. Мөн тарнийг олон та бүхэн аль болох одоо олон тоогоор уншвал одоо сайн байна. Ингэх юм бол одоо адистад маш их ихтэй. За Умара Базанада гэсэн тарнийг та бүхэн одоо олон тоогоор тоож байвал сайн байна. Арабазанади гэдэг нь болохоор зэрэг гэдэг маань болохоор зэрэг бидний одоо сэтгэлд байгаа одоо бэлэг бэлгүүнийг одоо сэрээх, түүнийг одоо хөгжүүлэх одоо гэсэн утгатай юм. Тэгээд бүх хамаг амьтан бүгд одоо бурхан болох мөн чанартай. Тэгэхээр зэрэг түүнтэй адилхан бидэнд ч гэсэн одоо бэлэг бэлгүүний үр бол байгаа. За, тийм учраас түүнийгээ одоо сэргээх, түүнийгээ одоо хөгжүүлэхэд одоо маш их тустай юм аа. Тэгэхээр та нар энэ зорилгоор бол та бүхэн тарнийг одоо тоолох, аль болох олон одоо тоогоор тоолох юм бол маш их сайн байна. Ингэснээр та бүхэн маш их одоо буян хураах болно. За, түүнээс гадна бидэнд одоо тохиолдоод байгаа янз бүрийн одоо саад дотгорыг одоо амарлуулахад бас их тустай юм. Өнөөдрийн байдлаар бол энэ халдварт өвчний улмаас одоо бид цар тахлын улмаас бид маш их одоо янз бүрийн одоо асуудалтай тулгарч байгаа. Олон хүмүүс одоо түүнээс болж одоо зовж тэдний амьдралд одоо сөрөг нөлөө үзүүлж байна. Дэлхийн нийтээр одоо эдийн засгийн хувьд ч гэсэн их нөлөөлж байна. Тийм учраас энэ мэтчлэн одоо маш олон асуудал бэрхшээлийг одоо амарлуулахад энэ тарныг унших одоо маш их ач тустай юм шүү. Яагаад гэхээр зэрэг энэ тарь нь бол асар их одоо эд увдистай. За, мөн одоо адистад ихтэй. Та бүхэн тарныг одоо тоолох юм бол одоо тус тусдаа хувь хүн тусдаа одоо тоолж болно. А бүгдээр одоо нийлээд хамтаар одоо тоолоод хамаг амьтны одоо тусын одоо тулд зориулах. За, ялангуяа энэ цар тахлын улмаас маш их одоо зовж энэлж байгаа одоо хүмүүст зориулаад тэр бүхэн одоо амарлах болтугай гээд уншиж болно. За, тэгээд энэ тарин одоо магтаалыг уншсанаар та бүхний одоо бэлэг бэлгүүн элтэл сайжирна. За, бэлэг бэлгүүн одоо сайжирснаар та бүхэн номын утгыг илүү сайтар ойлгох болно. А номын утгыг одоо сайн одоо ойлгосноор та бүхэн номыг одоо додуулахад одоо маш их ахис дэвшил гарах юм. Тийм. Тэгээд одоо энэ бодийн утгыг олох одоо зам мөрт чинь асар их ахис дэвшил гарна. Ингэснээр та өөрийн болоод хамаг амьтны одоо тусыг бүтээх боломжтой болох юм аа.